Хүүеч камерамен юм яац юм. За. Сайн байцхан уу? Алин нэг юу өгч. За, бит хоёрт түрүү миний постыг арсан бах. Билэг өгсөн. Ингээд битэр нь гараараа бит дөрөнг ингээ гараараа бариад айгу хэцүү харагдсан юм шиг байна. Тэгээ манай буян шиг гэж залуу. Хүүхдтэйгээ ирээд барьж таа. За, энд дээ одоо хүүхдтэйгээ ирээд ийм гоё селфиний гар өгсөн. Энэ дээр та нар уцаа тавьж тогтоогоод тэгээ лайва хийгээрээ тем камин гэдэг одоо. За, одоо цогтойгийн гадаа бид нар ирсэн байна. Манай багийн гişүүд бас ирсэн байна. Тийм ээ, араминд. Шууд минь голчлоо шүү. Тэгсэн үү, битүүрлээ харуулсан. Лайва хийх хүмүүс хүлээдсэн бай. Эй, цэгтцээ. Миний шаглаа. За, баярлаа ийм гоётой гартаа олгож гисэн. Нэхэр. Оо, энэ ч ястаа гоё юм байна. Оо, сайд дараа унчгүй дээ. Тэгээд их чиг өрөнд орсон. Амралтын өдрийн минь. Амралтын өдрийн минь. Амралтын өдрийн минь. Өнөөдөр Ариука манай ашгүй ирлээ цагтаа. Төрүүлж ирээд хүлээж мүлээгээд бас. Өнөөдөр битээр хоцорч ирээд Ариука яаж хэлдэг юм бэ? Хөө өөрчлөлт юм аа. Өөрчлөлт болсон шиг хүмүүс. Ямар удаан хүлээвэ гэж чинь. Хаа, ямар удаа гэнэ. За, бид нар цогтойгийнхаа гадаа ирсэн байна. Ямар хоол хийсэн бол? За, дараагийн хэл бүгдээ хаана очив? Манад очихгүй аа. Жэри юу гэнэ? Ямар хоол хийсэн бол? Аа, шууд. Жэри нэгэн үстэй байгаа. Харин өнөөдөр сойсон юм аа өнөөдөр аа юм өнөөдөр. Жэри юу гэнэ? Хинэнд очихын дараа Шири хаваа нэг лөө. Отгоо нэг лөө. Отгоо гэж отгоо нэг лөө. Ширээ таа надаа ширээ гэсэн. Шири. Отгоо авч явах гэж отгоо аранга явчих. Тэг тэгсэн. Одоо хэд үзчих. За 12000 голонгот орно шүү. А тийм. Ингээд захсаад байгээд. Би ингээд юу? Ингээд захсаад. Би орчих ёо гэж байна. Би орчих ёо. За юу яч. Жэри бүжгэлчих нэг 5000 голгоод. Чери гадаа дээр яриа 5000 болгочих юм уу? Гадаа дээр. Don't worry гэж хэлээ. Чи одоо юуны бэлэг болсон байна гээ? Энэ төрүүчийн далаар don't worry гэдэг юм хэлээс одоо энэ энэ юу нэ? За би өнөөдөр excuse me. Энэ юу нэ? Энийг л уншчих. За энэ юу лээ? Nature love Mary. Юу бол та атны хэрэгэлдэг Mary шүү. Хилэндээ бүр улам сайжраад байгаа. Тийм ээ. Коронагаа хилэндээ зориулж байна. Оо, уус аялгаар ярих байдлаа одоо англиар ярьдаг болсон баа. Англи аялгаар л ярьдаг болсон. Ууш гэдэг юм байна шүү. За, ийм гоё селфиний гартаа болсон. Гоё юм байна аа. Ингээл хараа. Амар юм бэ тэ нэрээ. Итгэлийн гадас. Итгэлийн гадас. Ахи хамтаа суу ит үзэгчтэй баярлаа гэсэн би дуусгаад оо. Яйс. 5900. Бихэд ийлхгүй юм аа. 5600. Аа за. Бид нар айлт орохдоо ерөнхийдөө бол нэг 8-9000 гол олж иж ордог. Аа. Тийм шүү дээ. Гам боломжтой байгаа. Аа цагт ханамч бүр 10-ийг олж иж ордог. Оролцоо авахын тулд аа шэйрлэрээ. Шүш шүш шүш. Би шилчиж би сайн малгай өмссөн. Та эдийг харж давхар хоолоо хийдэг шүү гэж. Энэ үсээс хөөхөн штэ хөөхөн гарууд вэ. Хай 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 ха ха гэсэн. За, ийм гоё селфиний гартаа болсон одоо үнэхээр гоё юм байна өө чи. Тийм байх тийм. Итгэлийн гадас. Итгэлийн гадас. Шинэ гар ирэн гоо. Над руу харин залгадах гэж байна. Хин за, хин видео кол ирээд аа. Битэлтэй та нар. 7200 болчлоо Жэри. За, тэгвэл одоо айл руу гарах уу? Сайн уу? Сайн. Бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдрийн айлын хоол буудаг гэдэг лайв бид нар цогтой өслөө ирээд доо. Байрныхын гадаа ирсэн байна. Бичлэгтээ бүр явлаа дийлхэн. Тэгэхээр ахын хүнд юм байна уу? Би дөрөх. Зүгээр зүгээр яхаа. Энэ хараа өөрө хамгийн ингээд хөвхөн хараа ийм юм юм байна. Бид нарт баах юм. Чи бүгдийг нь өөрөө барь. Зүгээр яхаа. Сари. Follow me guys. Гинэ. Хог ачиж байгаа юм бэ? Ингээл айлт орох дандаа ийм кодтой тулгардаг бид нар. Дандаа ийм
нөгөө баг бүх айлуудын кодыг одоо нэгж гинөө. Бидний очсон айлууд энэ. Чамраа хэрцсэн байна. Оо 10,000 болчихлоо. Чаа хөр гаргаж чинь. Манай жирэг хөр гаргаж байгаас тээ. Аа. Манай арибка саг гаргаж байгаас тээ. Аа. Ха ха. Ой хайч ой. Хаш явчих уу? Ой. Газар нөгөө юунуудаа тавьчихад өөрөө. Зя. Лифт нь орохоор яадаг бол? Яагаад? Өдөд тахгүй. Сүлжээ жоохон унана. Төвчээртэй байгаараа манайха. За, опа. Тавуу үний даа. Байн, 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 байн. За. Ха? Яаж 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 12,300 цогцог нь орох гэж орох гэж байна. Өвгөн яасан хүнд хэлэх вэ? Наа юу нэ? Яасан хүнд их хэлэх байна. Байна манайх энэ надад тэгтэн тий. Байна. Аа яагаад хүнд байна? Ава та яагаад н гисэн байна? Оо шууд хараа. Ингээр ээж дээ шараа. Таванзуула орж ирж байна. Үслээ сайн уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ахын энийг тайлбар. Энэ цогтой шинийг авч та. За бид гараа хариуцдаг. Бидэд гараа хариуцдаг байгаа. Маскуудаа сайн. Үй, нэрд үзээгүү тоо штий. 10 үед гард юм бол тэгээд. Сайн үслээ. Хэлэхгүй нь үсгэцгээ ансч байна. Сайн уу? За өрөө минь. Тог ин хатсан үрэ айгүй гой санагдаад. За бүгдээрээ сайн уу? Орой минь төргий. Биш би яга хормогч талчсан. А? За яасан мандалик? 15.3 үзэж байна. За. Цогтой өслөө хоёрын доо ороод ирлээ. Гараа ари угаачлаа. Саундаа сайхан угаачлаа. Вау, цогтой өөр хэн шүүгэн. За. 15.5 үзэж байна. Өслөө мэдлээрээ. Танад ингээд бид нэр 15,700 ирдсэн байна. За, өслөө маань энд хоолоо хийгээд. Нөхөр нэгж байна шүү дээ. Нөхөр нь хийж байгаа. Чи юу бишгийг ордож байгаа. Бишгийг хийс юм уу? Би харамгчаа зөөхөж гисэн. Юу гэсэн гинэ дуусахад? Би харамгчаа зөөхөж гисэн. Яа юу? За 16,400 үзэж байна. Рекорд хийчихсэн шүү дээ. Хамгийн дээд нь 14 хүлээ. Үчи чи яагаад уучдаг амар идэгээд байгаа. 100 яаж хамгийн дээд. Сайн гатлаа. Яа гэсэн юм? Яа гэсэн юм шүү дээ. Тогоо эсвэл. Яасан гинэ? Зарим үед аваа зургийг гацсан. Бид зур бол ийм үзэгч арийн одоо хэдэн дахин байх. 17,000 үзэж байна. Өнөөдөр 6 дахь дугаар ахгүй юу? Тэгсэн чинь ийм бүр 17 анх удаа рекорд идэлээ. Миний чи 14 үү? 14 үү? Тий. Чи ахын нэр Facebook-ийг пейж харах уу? За. Миний пейж сүлүүд ийм болчихлоо гэдэг ойлгохгүй. За энэ хэд гэж байна? Тэгээд цаг цаг. Тэгээд чи чи хатаа. Ингээд идэв болчихлоо. 102 70. Шууд ингээд тоолно нэмэгдээд идэв болчихлоо. Facebook-т мөн. Сайн тэр. Харин бүгд бишгээ гаргаад өгдөө. Харин тэр бүр би нэг story хийсэн шүү дээ. Алиртай. Чи миний энийг хаа. Сая эхлээд бол нэг томор тийм нөө тэгээд аа ингэдэг нэг ингэдэг нэг хүн юм болов
Чи чингээд. Бүгд ингэж байна. Чи ингэжсэн үү? За ямар ч сан цогтой өслөө хоёрын доо ирсэн байна. Хүүхдүүд яасан? Аа, ойрхон гарсан байгаа мó. Аа, за за. За манай хөслөө бол ингээд галтгоог баддаг байгаа. Хаяа цогтойго оройтод ирэхээр бас баддаг байгаа. Бид нар зөндөө бэлгтэй ирсэн юм уу? Кордороор дүрм билэг. Чи бүр чи бүр билэг яриад бүр савна. Бүр ингэ. Чи шиг. 18 ка үзэж байна. Арон найм мэг нэгцүүлээ үзэж байна. 18000 нэгцүүлээ үзэж байна. За таад байж би 0 орчих. Тэс чи 0 0 0 нөгөө. Мана. За мана хоёрын зураг. Энэ айлуудад орох яг ийм зураг гоё. Одоо жаацгүйгээр шууд ийм зураг байдаг л чинь шүү, тий? Хоёр мага ярьсаалга хийгүүг байгаа. Хийгээд мөнгөний байсан, учирлынд байсан ийм, тий? Яг энэ ийм зураг. За манай хөстөө ээждэг явахсан зураг байна. Би яг энийг яриадчихсан. Одоогоо нөгөө яг нөгөө махта боломжтой болсон нөгөө махта төсөн аймаг гоё тийм аймаг гоё тийм. Цогтойгийн гэр бүл чи олон хүн үнснэ гин. Сайхан гэр бүл эрүүлэг хадчихсан сайн сайхан бүхнийг үсэ. Монголоос ханшлаа та хийдик үзсэн чи nice nice. Шведэс баян үздэг шүү. Та хэд гоё шүү, амжилт залуусаа гэн. Шведэс урилга явуулал танаад бас очоод буудахд бэлэн шүү. Бид нар яг энэ бүрэлдэхүүнээр очих болно. 19100 хүн үзэж байна чиний. Чиний махан дэний барьж ахан цай амсаа. За 19200 болсон байна. За цогтой ингээд хоймортоо замдаа суудаг байгаа. За аа. Өчир минь ихтэй энд л цагруулаад байна. Энд яа. Цагаврал. Энд л тавцсан. Аа яа. Нэгдэх хүүхд үгэн тэгэл хаал байд нь. Тэний яа юу гэж харуулж яах. Харуулчтай юм шиг яасан уу? Алийн идэл бэлгөө өгч. За тэгээ тэгээ. За. Алийн бэлгөө өгье. Бэлгөө өгье. За камераа өгч. За бэлгөө өгье, бэлгөө өгье. Камераа эргүүлсэн ба. Эргүүлсэн байна. Би өөрөө л харуулсан шүү дээ. Аль? Энэ ураа сампин зангидаад ингэж байна. Айгу хөөрхөн тавгүй шүү. Тийм байна те. За бэлгөө өгье. Хөслэхэн дээр нааш бэлгөө өгье. Манай лайв одоо ингэж айгу гоё бэлэг өгдөг байгаа. Манай лайв. Бэлэг авах юм байна шүү. Хөслөө цогтой хэр хамт байж хэлдэг гоё тэнд. За. За энэ ураа юу гэсэн? Natural Love Mary. А чи гоё хэлдэг нэ. Natural Love Mary. Natural Love Mary. Памперс хүүхдийн памперс. Тэгээд яг хүүхдийн хүүхдийн памперс. Хүүхдийн байгаад байгаа юм шиг байна. Аа. За энэ бас нөгөө яг наад бүрийн энэ нөгөө нэг отгоо өгчийн хамтарч ярьдаг кампайн байна. Тэгээд төрөл төрөлд отгоо өгчинд нөгөө очсон чинь отгоо өгчинд хоёринд очно гэнгүүт тэр кампаны хүмүүс. Энэ насаар наад бүрийн дэч нөгөө эмгтэйч үү тийм хэрэгтэй жил. Хэрэгтэй жил. За энэ болохоор нөгөө нэг дандаа сайхла гой бүсгэж үт энэ зүйлдэг. Мэри. Юу гэнэ? Би дэвтэх нэг дараагийн зүйл чинь тухгүй гэж тийм байна шүү дээ. Айгуу гоё. Салбаруудын хэмээл баран 400 100 100. Яваа. Юу гэдэг вэ? Баран 400 макс наар. 20700 үзэж байна. Энэ бол манай найз оролж ирдэг. Энэ юу ч үсвэлээ? Уншсан. Natural Plus. За. Юу гэнэ? Итэг цогтой санжилт байгаа. Хүүхдээ хэлтний байгаа. Хүүхдүүдтэй өгөөрэй за. Энэ мама гой масктай. Энэ мана нөгөө. Тэгээд Марсл өтөрийн гэр бүлийн найз гэдэг юм аа. Нямка гэдэг. Тэр найз мана оруулж ирсэн. Юу битээш тэр өтөрийн хүүхдүүд өгөөгөө. Өгөөгөө. Марсл өтөрийн гэр бүлийн найз. Энэ мана нөгөө нүби мач. Энэ нөгөө гой аяг морон зинж. Хүүхдүүдийн аяг тий. Тэгээд тоглоом тойгоо. За тэгээд энэ Монс Бьютигээс өгч байгаа билег. Хүслээд энийг цогтой ганц билег гэж байна. Цогтой. Мачири билег ганц байна. Одоо энэ хараа эрэгтэй хүний хэрэгэлдэг нөгөө юм байгаа юм билээ. Тэгэх гахийн 20 нас шүү. За бид бас бас бүр гоё билег үү. Энэ нөгөө ном тактим гэдэг нөгөө мана ном брэнд гэдэг аминотер нэг юу гэсэн юм бэ? Дээлийн үү. Зөвхөн хэлчихсэн. Тэндээс манай хүслийн ийм дээл явсан байна. Гоё.
Одоо хүслээ маш шууд өмсөд үүсээд айцмаар нь таарах нь. Юу Мишель дэр нөгөө нь юу хийсэн баг шүү нэрээ. Аа хэрэгс баг харсан баг 10 өдрийн. Ийм гоё таараа. Тэгэд энэ шил нөгөө нэм шар бас тэр болоо юм бүгдлэгтэй шар. Хүй энэ хараагүй таш юм байна. Энэ нөгөө солонгос материал гэсэн үрчээдгүү. Ариг очтоос ирээ. Бидээс тас ирээг баг шүү. Монт брендийн сонсож байгаа бол энэ хоёр маань юу гинэ? Аваг байгаа шүү. Аваг байгаа. Бас дээлэнд айгүй дуртай. Тэгээ. Дээл өсгөөсэй гэж байна. Ийм ясмар тарнас би ийм гэдэг аваад. Одоо эс зац. Эс хатгаха. Хат бол солилцож байгаа зү. Эс юм байна. Чи бүрт урчиж. Айн урцсан байна. Тэр бүр хоёр. Энэ шар өнг энэ жил тренд болж байгаа юм мод. Надад бүх хүн зовхон шүү намтийнхаа шар өнг болно шүү. Хадны нэгэмэг 400-аас сайн байцхан уу? Хэдэн мянган та? 21,400. Яа, ямар гоё. Осроо давь, осроо давь, осроо давь. Тэр харин байгаад. Зөв яс. Эе, харин ноё гац. Би амар гоё ихтэй гэж юм байна. Мэдчихсэн та. Айгуу гоё. Ингээ салсүүлээд хаяж. 100 халууцгүй. Намтийн гоё. Ийм надад таалагдж шүү. За. Уу, манай үслэх бай. Та бидний үгээр туслаа. За цагаа уцгаая. Оо чи яг аа хормогч шүү дээ чамд яг болчихсон. Өгөн тий зурглаж хормогч таг байсан да. Цагтай хормогчоо зүүж амжиж өгөх дөрөв. Яг дүгүйч хайртай тавьсан баг юм байна. Цагтаа чи орчин үеийн залуусын төлөөлөл шүү. Ярих хурлаар илүү яваараа хойшид. Хөгжилтэй хүмүүс шүү. Бүрсийгэд байна. Дорн зардлаа нөхчих юм аа. Ямар зардал бэ? Юуны зардал? Манад ирч хоол идэ гинэ. 22,300 хүн үзэж байна. Яасан баяа. Би хийдэг стартаа. Хавгур байх тийх зүгүр юм шиг. Би хийх хүн багт. Би хоёрт нэг багт. Яа. Чи яаж хийх вэ? Чи яаж хийх вэ? Яг багас хийсэн. Зин маяг яг зөв хүнээс эхлээд яг зөв хүндээ явсан. Яг хөөх жижиг чийрэгээс эхлээд шиг өсөв. Тэр усыг бол их шиг дээрээс бүр дээр лаг хүн. Яг шатны системээр л явж байгаа. Багаас нь ингээд. Шатны системээр ээ. Одоо дараагийн айд ямар айд? Одоо миний дээр хүрс өгч. Ай жаа бот ингээд шинэ систем байна. Ой 40,000 хүргийа тэгэл хүмүүс бичээд байна. 22,300 үзэж байна. Хай Монголын эмэгтэйчүүд мондөг шүү. Бүх бүсгүйчүүдэд ад жаргал хүсье. Дүрсэн үсрээд байх юм. Камера ачаарай гин. За би камера дахиад нэг арчиж тах. 22,000 удаа хүлээж байгаа дэр нэг арчиж тал. За. За ойрч юу? Ой, биний бидгэ мартчих. Оо. Дахиад бидэг байгаа маань хүслээ. Зөвхөн ганцхан бэлгтэй явах гэсэн чинь. Энд нэр Содонгоо бид горын үйлчлүүдийн манай Содонгоо гэдэг бид та хамтарч ажиллая. Биднийхээс 200 мянган төгрөгийн бэлгийн картыг хүслээд явуулсан шүү. Арс гол цэслийн эдгээс. Ямар гоё юм бэ? Биний бүх юмтайгаа 21,700 болцоод буурчих юм. Шири буурчлаа маа энийг ав. Тавтаа инэ динэ сая яг юу сони юм бэ? За ингээд айлтаа ямар ч зүйл ороод ирлээ. Айлхын цайг амслаа. Одоо айлхын хоолыг иддэг байгаа. Жири маань салаад. Үжээ жири маань салаатаа амсаад эхэлсэн байна. Бараг дуусч байна. Гүг хараа энэ угаасаа нөө манай хүслэгийн ганц брэнд салаат заяа. Амар гоё юмстай. Тий амар гоё махта түмсэл салаат. Амар гоё юмстай. Манай эмоцийнхэн энэний амтанд орчихсон нэрээ. Гүг гол махан гэж юу? Яа юу нэг битгий бай. Өөр хийхгүй ч гэсэн. Хайр бас тий. Юу арт гэж битгий бай. Цогтой бүжиглээ тэгвэл орсоог осроог давна штэ. Содгосын мангар нь байна гэж мэдчих чинь хараа. Содгосын бадрангууд үүсчихэ. Өнөөдөр тэгэд төрсөн өдөр нь болж байгаа. Буюу ишиг гэдэг залуу нэрэ ахч өртний юм уурах гэсэн штэ. Сэлви хийдэг. Хүүхдтэйгэ ирж бэлгэлж явсан. Солонгосын мангар байна гэж зөндөө бичиж байна. Дүрсэн үсрээд үзэхэд хэцүү байна гинэ. Яагаад яагаад хамаагүй хөдлөх
Цогтой Wi-Fi нь орчих. Цогтой Wi-Fi чи байгаа юу? Бахан Wi-Fi олчих тэхөө. Цогтой Wi-Fi дээр орсон юм. Wi-Fi зогсоо. Йоо орчих орчдаг шүү дээ. Машлаа. Алтай үү төсөн шүү дээ. Хийгээ гоё гоё. Одоо хий. Кодны үн цогтой. Оо тийм үү. А код бэлтчих гүнгүүд нь Wi-Fi руу олчих. Аа яахаара дандаа эргэтэй хүмүүс цөөхөн бэлгтэй байдаг байна. Дүссэн зүгээр байна. Сонгуул гээд хүн бүхэн бухимдалтай байхад та хэд маань хөгжөөгөө сайхан байна шүү. Бүгдд нь амжилт гоё шүү гэж байна. Биг жи дээр очиорой. Наран солон хөөрхөн шүү. Бүгдээрээ сайн байцгаана уу. Цогтоо дуулъя. Ариука бүр оцсон айл болгоныхоо хоолыг өмнө нь идэж үдсэн байдгийг. За хүслийн маань энэ хараа хоолоо тавглаад оо зүгээр. Спагетти хийсэн байна. Оо дээр нь бяслаг үрээ тараа. За лайс лайс лайс. Дүрс зүгээр яна хуу хүмүүс өөрсдөө камер арчаа гинэ. Позитив Монголиг энд очиорой л гинэ. Мундаг залуус шүү амжилт. Нэг бол тоглолттой байгаа л нэг бол эсвэл Тий. Юу нэг хамгийн сүүлийн баригалтаа дуусгаад ирж яхах байсан юм байна. Карантин гүйсэн мал. Одоо тэгээ тайзан дээр гараагүй 6 7 сар боллоо ямар байна. Бокс ч болж байгаа манай Арика. Бокс хийж байгаа. Юу хийдэг үлээ гэж мартчихжээ. Хийдэг байсан ч мартлаа. За цогтой 6 7 сар тайзнар гарахгүй байхаар ямар вэ? За одоо гайгүй дээ бас. Орой доо. Яа та TikTok-оор юм жаа. Аа тий TikTok-оор үзэгчтэйгээ хөдөлгөө. Тоглолт мимик. Аа TikTok-оор бас тэгж нэр өөрийгөө YouTube-тэй байлгаж болох юм биш нэрээ. Ваа, баймаг гоё. Та хайр дэлхийн үл юм. Ми өтрё. Мараш уусаа би шатач нөө. Бокс хийгээл. Нөө, тухайн хэм дээр явсаар л. 23,000 хүн үзчихсэн шүү. 23,000 нэгцөө. Ваа. Чи гацчихлаа үү? Яга тийм зүгээр л ш. Чиний гацчихна. Яа, үзчихлээ. Гүш төд а? Цаг хүч нь яваал нь шүү. Тийм үү? Хүмүүс гаццсан уу? Хэлдэ. Гаццсан бол миний энэ сонсохгүй зү. Цаг хүч. Аа явж байна, чи явж байна. Чиний утас л болохгүй байсан бэ шүү. Яа. Хүстэйгийн спагетти хараа. Оо, ямар гоё амттай байна. Ер нь ингээд камер байсан дээр юм байна. Баг идэв. Окей, окей. Камер байжсэн дээр юм байна. Баг идэв. Хөөхөн хүслээ дасархан хоол хийж байна да. Хүрс хүслээгийн арьс арчилгаанаас яриулаарэ. Бүү я ахад хоол юм уу? Ястагай. Ямарч гоё. Та нар мандаа яг арьс хоол хийж байгаа хараад нэр ямар хоол хийж байгаа юм бэ? Хоол хийгээрээ. Өөрөө ямар Ягаад спагетти хийдгүй? Цогтой ягаад спагетти хийдгүй? Ань их дуртай биш гэж. Тийм үү?
Тэгвэл баргаад явахаар бид нэр хизээ шпагет идчихсэн юм бэ? Жэри. Юу иддэг үлээ? Гурилтаа шүү. Хамгийн гол нь төөтөө тий. Ороо л. Ороо бүгд нь гурилтаа шүү. Нам зөв нэг гурилтаа шүү. Тэгээд харан марлтаа нэг ажиллаад явж байгаа. Тэнгүүтээ ариг бол нэг идэвхтэй гурилтаа шүлэн л идэн. Цов иддэг үлээ чи. Аа тийм үү. Тийм лөө. Гурилтаа шүлэн цов иддэг. А чиний нэр дуртай хоолыг нэр учирлынд хийчихсэн шүү дээ. Амар байна. Ямар бодотой шилэн дуртай гэсэн ариг гоо. Хамгийн дуртай. Амар шүү. Аа. Мах хийлээ. Хийчихсэн чинь. Гоо шарсан мах байна. Вау. Голоор ногоо ногоо шүү. Голоор ногоо ногоо гинэ. Яг мах чанчаа шилэн дээр бодаа их хоёр. Харин тийм чинь ахгүй. Тийм хамгийн бэ. Цаамц болох юм. Аах хоёрын бэлгэний гар би гарандаа хийсэн байгаа штэ. Ингээ тогтоочих гинэ. Тэгэд систем шиг. Аа жоохон босоогоор нөө. Тий, ингээр харагдчихж байгаа штэ. Арай хол болоод бидний яриа сонсохтой болчихно. Зүгээрээ би барьж байхдаа зүгээр нөгөө гол нь эн чи ингээр би ингээд энэ хоёроос баг идчихэж байгаа байхгүй. За. Тогтоох багтэн дүүлгээд Аа я чухал зүндөө аваад. Бүгд махнаас наасан. Өвгөнөөс хашсан уу яваа. Би бол таймээс мөхөд чинь жижиг байсан. Сайн юм байна. Хоёр өөр гэж төгс. 23 мянган 800 үзчих шүү. Хүү яа на 30 мянга болох гэж байна шүү дээ. Цаа. Зяат. Би нэг үнэрцээр аваад. Аа яг хаа гэдэг юм бэ? Үнэрцээр аваад. Цогтоо дүүгийн дэ нэг очий та гэрийнхэн хаягийг хилээд өгөрэй. Аа юу? Ариггүй гэж надтай адилхан хоолн дуртай юм байна гинэ. Хоолн дуртай л. А адилхан хоолн дуртай минь нөө. Гурилтай биш ээ. Бодотой шүлэж хэлсэн байна. Цагаас үүд ийм л юм өсөлс юм уу? Гэртээ. Шууд аян гэж маягаар. Оо. Оо. Цаг доош тал нь савтай гэсэн та. Таа. Эч бүү. Эч бүү. Тэгэхээр энэ үдээс 23600 хүн үзчихсэн шүү. Сайн, дайлын хоол амттай гэж. Та нар бас яг орой хоолоо идэд байж байгаа байх гэж бодож байна. Отго арангаа явсан. Найда найруу гэж үзчих байна. Оо, найд тагша сайн байна уу? Сайхан. Тусаж байна уу? Орой хоол идэдгүй. Өдөр нэг л тэгэл болоо. Мама нар яхаа. А тэгэл цогтой юм гойлог байгаа юм аа. Цогтой нь цогтой байдгаа бүр хайцсан юм уу? Нэг хэсэг мөөжиг ахтайгаа айгуул лаг явсаа энэ ярьж байгаа. Англи хэлэнд яваал, бодидоо яваал хоёлоос тэ нэр. Мөөжиг ирээл авдаг гэсэн мэт. Явъя гэл явмаар байсан ч гэсэн. Усан цагаан их хурд гэдэг нь. 3 сар 7 өдөрөөс англи өглөөч хэлдэс сусч нэг таслаг болсон. Хөөх тийм үү? Я оройд батцаад байгаа. Ариг хэдэн ажилсан хөөх юм аа гинэ. Одоо өөр продакшны бас жүжигчдээ очиорой л гинэ. Харин хэнийд очиход хайсан байх хүмүүс. Отгоо арангаа явсаа. Цогтой их нэр мундаг юм аа сайхан гэр бүл. Эхлээ ус өгөрөө жирээд гинэ. Яа чаа. Үрээд наа. Наа гарч ирсэн байна. Аяг тавагны кома ханаас авсан бэ гинэ. Тэ яа модонд орж явах гэж хатсан шээ. Таад энэ гоё энэ юунаас нь асуугач жорын. Ахаа. Энэ салат бол үнгээр байна. Нөгөө учирлын дэж бас аяг тавагны кома насан чи учирлын их нэр хэлсэн чинь отга ө битэл битэл реклам болчихсон гэдэг. Чи авсан юм уу? Тэ. Тэ. Бартро бартро. Ва гоё харагдаж байна. Хоол сайтай гэрээ эзэгтэй юм аа гин. За ер нь бол манай энэ айлын холбоодын лайваар эзэгтэй нарын нэр хүнд их өсдөг байгаа гэдэг хэрэг. Камера цогтой байраа. Өнгөрт ирж хоол буу дараа л гэж бид нарыг. Яа. Очноо. Зарлын цанаас нь даавал бид нар очноо гин. Өнгөрийн бодоо байна шүү дээ. Тэ. Эндээс өсч байна. Тэгээ, одоо орноор явуул. Сэтгэл тайвшгүй. Тэ? Юу нэг. Тий. Айлын хоол ингээд учраас буу гарч байна.
Тим. Штаркач. Зураглач өөрөө хоолоо идэе хөдлөж төгсөж тэгчих. Зүгэрээ. За, штарка яа да. Аль ди хоол бууд штэ. Аль ди хоол бууд. Аа. Аль ди хоол бууд. Аа. Өөр өөр их цаа темка тэгвэл чи энэ хоёроос шал өөр юм. Төтөх яасан бэ? Төтөх руу залга да. Баггүй ахынд очороо л юм. Яасан? Яаж вэ? Яг юу хийчих чана та? Харуулаад ах юм аа. Темка сай дэ даврыг. Чи ахад хөлсчин оч уу даарай. Хөлс оч уу. Гүй ээ. 7 хоног дагу хэмнэлттэй амжиж байгаа байхгүй юу? Юм. Би нэг айд ирээ сайн идэж аваад 7 хоног өнгөрлөө. Тэрийгэ барьчихаа. Суугаад амжиж. Тэгэл дараагийн талд нь айлд очиж чаг. Тэгээ дараагийн айд ортоо ингээд. Иштэд учрлахаас шалтгаан мэдэв. Хөслөн хоолоо идэе чи гинэ. Зоны байшин дуусан юм темка. Хм? Байшин дуусан. Байшин дуусан юм. Араба. Өтөр хаан хүн дээр хараа. Тотогч юм уу? Юу тотогч юм бэ? Тотоо ирж байгаа шүү дээ. Манай багт нэмэгдсэн шүү дээ. Мөн нэмж асмаа. А нэмэрмэггүй. Тотоо нэмэргүй. Гэ хүсэл хийних нэмж болно. Одоо энэ дундаас би манай багт нэмэгд хүмүүс байл хэлээрээ. Бид тэдтэй хамт явах хүмүүс байл. За. Юу чинь? Аа очиж явна. Баяр магнагийн давтан шага контрастдаг баньш батагийн очороо. Өөрөө гэрт хитэн эмоцигоо ураад гэртээ болтаач. Аа, төгсгөлийн дугаар нь тэгээд дуусах байгаа. Төгсгөлийн дугаар дээр бид нэр яг темпохон очно. Тэгээд дуусна тий. Энд одоо бүх оцсон айлуудынхаа хүмүүсийг ураад. Тэгээд дуусна. Хаалтын үйл ажиллагаа. Хаалтын үйл ажиллагаа очиж хоол идсэн айлуудынхаа бүх хүмүүсийг ураад. Тэр хүмүүстэйгээ ат та. Манай хоол нэ. Хөөх юу вэ? Арив. Хөөх. Яагаад хаврын юм гарч ирж байна? Ханда айр нь амар тустаа тий. Айр бүтлэсгэсэн байх. Аа, юу гэнэ? Айр бүтлэсгэсэн. Хөөх. Өмнөх айлууд их нэр. Мэ. Үй, цогтойгоор жоох юм буу хавруулъя. Нэг бүр юм битгий гэж чи. Маа. Чи санцсан биз дээ надад хоёрд нь өмж. Айр кондон гэж үү. За. За манайха орой минь. Орой минь. Манай хамтлагийн продакшны хүмүүс манай хэлцэрсэн байна. Аялаад яваа. Манай тэна. Ингээл болж байна те. За юу яг гэдэг нь ойлцохтой. Ойрд юу те? Юуны ажилтай? Сонголын ажилтай. Тэг хүмүүс одоо сонгуулийн ажиллах залхаж байгаа шүү дээ. Сонгуулийн ажилд явж байна анх удаага. Тийм үү? Би төвшиг чиг. Ямар л олиг байх вэ? Халуу нааранд. Хараа хараанд. Сүлбэ төгсөн гэвэл муу хааш дээ. Тийм үү? Тэгээ яах вэ? Бүгд яг яваад байгаад штэ. 10 дугаар ирээ дуусгах гэж болох юм. Танаа багт багтаж айлын хоол бууд маа. 6 тах. 6 тах. Юу н даруухан болцсон бэ гэдэг. Саяхан бас нэг Монгол ардын тийм үг олж уншсан. Эрдэмтэн хүн даруу гэд. Мөрөнд төлгөө гэд. Яа чи нэг миний харалтаа цог. Хар тийм ээ өөр хийцгээ яг нүдтэн нүр хагарч байна. Хариг. Йоо яа. Та бодлогоо хариг байгаад явчих чинь юм яа. Баяртай байна. Аа. Савь одоо та нарт гоё хариг амсаж үзүүлээ. Хонгон хэлээ. Тийм. Тэгвэл гоё. Монгол ахлаа гэдэг. Харин монголч байгаад тээ. Ахлахоо л юм. Аа. Одоо наа чи ингээд гадаадс үзэж байгаа хүмүүс ингээд шууд ингээд чинчин жавс ингээд араа нь сүсэр. Йоо, тийм баг сайн байна. Хальт хийгээд үү хараа.
Аа, энэ хоёр өвстэй бүр. Йоо, ямар гоё юм бэ. Хаантай яг энэ. За, машинтай явж очиж байгаа хүмүүс ч байх тий. Тэр чинь бүгд ярьсан даа. Хаантай хайргүй гэж судаг тий хүмүүс. Йоо, махтай хүмүүс. Чи ямаа харуулаагүй шүү дээ. Хаа? Айдаа да. Чи намайг хаалтай явуулж байгааг ин. За. Харагдчихна. Харагдчихна. Аа, тийм эсгэлэн байна уу? Хаяа. Үгүй, үгүй болгочих юм яг. За, манай цогтой өслөө хоёр бол янзын сайхан хоолоо хийсэн байна. Энд л толоод яг тэнийг хавтгийг биш юм. Цогцоо гинт хари идэм мөн хараад наа чи бүр. Хари хоолоо бие барьчихлаа. Цогтойгийн фитнесийн хэрэгсэл үү? Тэж тээ. Миний ада Джейми. Джейми талбар. Энд л хари ойл тэний. Аа, суучод. За, ингээд манай бодилдинг би фильтрч болох өрөө маа. Энд болох. Эндээ сайхан цаад. Чинаша хатас хатар. Аа. Ой, манаха. Ой, манаха энэ юм бэ? Тэгээ гараас нь яг тэгээ биш. Үстэ ямар бол ийсе. Ингээл. Тэг энэ сайхан хувцаа. Хүүхдийн хувцас бацаж нэг хабие халаалтай ячаа тэгээ Джейми хөрөглөв гэж ороод. Тэндээ гинцэн дээр тэгээ тэгээ дуусчихсан л байна. Яа надад юм бол хийлээ. О магнаха үзчих штт. Танаа биш юм шиг. Магнаха танаа дочи. Хотод байгаа юм шиг магнаха. Дараа төгөөний асуу өдөр танаад очив баяр маань аа. Хүмүүс авиг баяр маань гэж бичээд ээ. Аха. Одоо шууд залгата тэрхүү уцаараа. Хаха хариу өгөөч та амар гоё хоол идэж таха. Манай цаагаад маш шууд ингэ залгатлаараас. Шууд залга. Одоо давуулалтай. Ялгарч байгаа хаа. Одоо тийм амцаа авахгүй байх үү дээ. Үгүй. Нараа солонгоор лайв хийлээ. Ягч ил коммент өгчихө цогтой огт коммент өгч. Та ах уу? Та хань юу? Сплюктэй. А? Энэ энэ самсан уу? Дараагийн тоног. Амсаа. Та хоёр. Та хоёр байх юм. Сплюктэй юм тавья. За, окей, ойлголаа. Окей, окей, дараагийн тоног хитэй очно. Аа. Сонголын дараа болъё. Сонголын дараа. Баяр магнааханд очих боллоо. Сонголын дараа очих боллоо. Окей. За баяр маань ах 8 дахь цочин боллоо. Далаад үгүй байхгүй. Далаад гэнэ. Арааны сүс ялгарч байна. Томрохоро комент уншихаа болдог гэсэн цогтой гинэ. Комментийн мо цогтой. Нэг бүрчлээ уншил та. Хүслээсэн хүн. Амс тенко ирэх мираач чи. Яна. Сайн дуусахаар очи хоолоо байлгаж байгаарай. Аа аа. Хөөе атга гэрлээ. Хүрээдэр орох юмжуул мэд ороод ирж штий. Өслөх хөөх юм. Төө тахын ирж ирсэн чи хаана яваа ороод хүрээд. Фрэндийн хэн ирж гэдэг вэ? Тэр комик хэлж байгаа гэдэг. Хэлж штий. Яг чи бүри. Йоо. Кингрум маа. Кингрум маа. Кингрум маа мэг. Кингрум маа надад тохирохгүй лээ. Цанаасаа. Пүш яач нэ бүх. Миний ажиллаж байгаа компаниг өрөөд. Би кенгуру маамын ажилтдаг. Син чи кенгуру маамын юм ярьсан таахгүй байх шиг. Биш нөө. Биш бас нөө ухтын гэрэт байгаа. Памперснуудаа бас цогцолдог. Памперснуудаа угаас гоё. Кенгуру маамын памперс бэст таарна тий. Нөө бодлогод нь амин гоё юм лээ. Бүх памперсыг хэрэглэсэн. Кенгуру маамын памперс. Гэхдээ хавэр супермен аа. Тоо хоёр дугаар инээсээр байгаад таарч шүү дээ. Амжилт. Анди маа тооч маань байв. Тооч татаа л та. Арангай явчих дээ шүү дээ. Арангай. Арангай. За коммент уншия. Арангай хэтэр тооч удаа. Коммент уншия. Бид уншилт. Бигжилгээд хай надад түрүүнээс хоёр дахь удаа бигжил гэж. Бигжигээд байна шүү дээ хүмүүс гинэ. Танди юу гэсэн? Чи биг жил гэдэг нь одоо манай жи маар очуулах юм болов уу та? Танихгүй шүү дээ би. Би тань оо гэж.
Бидний танихгүй ч. Цогтой таних бах. Намаа хинж авах. Цогтой яг би өөрөө байж. Цогтой очихгүй бид яваад чи. Цогтой ээ. Арат яг ярих ч та. За манайхаа яаж ийм айгүй олоолаа байгаад байдаг. Тэгээд бас нэг хичээгээд олоолаа гэнэ бас нэг хайтайхан байлгач юм байдаг арай. Яах уу? Бүжиглэгч. Босоо шүгэл. Эхлээд миний над шото талбар. Шорто талбарлаа. Шорто юу? Хилч яг орооцтод байгаа. Төрөөний сууч дадрлэл гэдэх юм. Цогтой дээр яг чацуу штт. Тийм үү? Болоо. Цогтой дээр сарай хөхшөө. Хитэр ах хүлээ. Чи наа яа та гэдэг юм нэрээ. Аа чиш. Тэгээ цогтой дээр чи ийм. Одоо айгуу цаана энэ энэ. Цогтой ариг болж цоохор ариг үг нь ариг гэж чи гэж цогтой гэн. Тэгээ цогтой чи гэдэг бас нөгөө анх эмоц бид нар зэрэг орсон шүү дээ. Тэгэд урд нэгэ боксоод ингээд нэг ах ихшнэр ингээд бүжиглж байх чинь найзаа бүжиг заагаад өгөрч. Тэгэр чи шүү. Аа за найз нь наш найзаа. Тэгэл манайгийнх нэг өөр найз. Тэгсэн үстэй юм. Хэлэн шүү дээ хөөсөө. Яг найз гэсэн. Тэгэл найзаа гэл. Ямаа заалгач хаа найз. 2 дугаар курсын ойднууд хагацж байгаа. Та чи өөртөө шууд чи гэдэг. Асуулт нь чи юу яаж авсан чи яаж авсан гэж тийм үү? Яа ахаар хэрүүлээд тийм орсон юм аа гэх. Авгийн. Миний тодорхой ангаар ирж байгаа юм. Хамгийн гол нь одоо манай эмоц зөвхөн жирийн үе найз удаа яа. Тэгсэн мөртлөө одоо манай алтан гэрэлгээ сая комент өчтөг алтан гэрэлээ шүү дээ. Алтан гэргийг гэрлийг жири болохоор ахаа гэдэг. Дээдлэг нь дээдлэг. Гэрлийг жири зөвхөн ахаа гэдэг үү? Хөнгөд алтан гэрэлэн зөвхөн ахаа. Үнэн ч жири. Дүү дээ, зөвхөн дүү алтан гэрлийн дүү жири зөвхөн найз. Тэгээд цагаасараар танаад багчаа уусаа золгож байгаа шүү дээ. Тэнгүүт нь би аа гэж хэлчих واخгүй. Аагийн ахаа дүү манай найз жири золгоё гэв. Зөвхөн гэдэгт амар гомцсон тий. Мөнгө ах зөвхөн ир ингээд чацсан юм байл та. Тэгсэн чинь ингээд би ч гэсэн чинь өөс мөнгө ахаа мөнгө ахаа тэгснээр зөвхөн өгшөө. Намаг болохоор хөксөн ингээд. Зөвхөн залуу. Тий залуу харагддаг байхгүй юу? Бидний үе чи бол жоохон харагддаг шүү дээ. Тэр мөнгө ба надаас л өгөхгүй тослог байсан. Надаас л барыг таа хийдэг үе харагддаг. Дараа л мөнгө махалсан да. Зөвхөн жижигхэн төгс жавхлан сайхан туссан гэх баярсан шүү. Оот байла. Тэр айгаа гоёсэн. Тэгээс би үзсэн шүү. Уйлс. Айгаа фантастик камер ахаа, камерын очооч гэж зааруух хэлжээ. Йоо, хайр гуйсан. Яри. Чи бүр амар хайр гуйд үзтээ. Харин ч санилээ очил. Айр гэж их уухаар бас асуудалтай. Яг тийм. А чи тийм хөөс юм уу? Би амар шүү. Тийм үү? Хүслээ амар хайр гуйд ш. Наа хайр гуй. Хам мөнгө аягаар гуйд харин. Гоё. Бисээ тийж уучдаг шүү. Айн. Тэгэл баймаа дараа. За тэгээд энэ та би чигийн явчрыг тэгэл аа. Та их мань болоорой гэж. Би чи сая одоо ч бүгчүүд чи бас яг тийм билээ шүү дээ. Цолоороо ядаг. Би чи сая шинжлэр цойлон дээр авчлаа. Чи. Би жоохоо. Та агаад байгаа. Жоох чиг бол явах тий. Чи зөв нэмээд ирэх бол яа хоёлаа хийчих чаас. Чи ч миний охин дүүс дүү шүү дээ. Одооны залуучууд ийм болчиход байгаа маа. Тэгээд яах вэ одоо? Чи яа тэгээд анх тэр үед нь би танараас ингээ хамаагүй ах штэ. Би чи бүр 80 бүр алившээ 80 доных гэж хэлээг үү. Тэгсэн чи. Сөндөрөө дээ. Тэгээд шинэ үү таа яа. Тэгээд үүс гоц гарч чи яа. Тэгсэн чи би нэг уурлах гэхгүй та яд гэдэгт бас арижтэй бас хүнийг бас тэгж хэлсэн шүү дээ. Ялгарлаа даа мөксөн чи сүхээ дундаас нь сүхээл ярьж байгаа.
би чамд түлхэнт таа гэчихв. Супер хэтиг санагдсан шээ. Сүхээ хэтиш л гээд. Жири чи гэдэгт одоо нас ахаа гэхгүй юм. Гүү гүү гэдэгт одоо насын бодохоор бас ахаач чимэр чим. Харин чи чиний охин дүүс дүүс шүү. Түлхэн эвгүй ингээд одоо амар олон жилтэй 7 жил найзаад байсан. Гүү гүү ахааг ярих хутлаа. Чамс эвгүй санагдахгүй. Би одоо төөд амт төөд гэдэг чи. Сайн шинжлэр сайхан толцоо. Одоо Растерин хоёр маань нөгөө эдгэр нөхөр ааж савлаад өөр өөртөө эдгэр нөхрийн нэрийг өгсөн байгаа. Тэгсэн. Хоёр энд. Ямаг хэрэг мэдлэг хүмүүс нь мэдсэн байна. Мэдсэн хүмүүс энэ анх. Фракц дээр нөгөө нэг цогтойгийн эхнэрт нь Жэри тоглоод дүрийнх нь нэр хүслээ. А цогтойгийн дүрийнх нь нэр хосоо. Жэригийн нөхрийн нэр. Жэригийн нөхрийн нэр хосоо аахгүй. Тэгээд анзаарсан уу та нар? Анзаарсан чинь цогтойгийн хүслээ гэж эхнээсээ үнсчих гээд хитсэн тийм эсвэл тийш таамда. Одоо цогтойч систем болоод сарын дөрвөний ажилтан сайн шинжилэр авсан. Одоо чи юу ч хөшөө болсон. Яс за тоо төстэй харай. Адил болчихсон шүү дээ хөшөө. Нэр одоо яах юм бэ тий? Яг ижил төвшлөж үжил байгаад байдаг. Бүгчүүдийг анхаарах. Усын ач аймаг авсан гэдэг насмас хамаахгүй ингээ хүндлээд нэг дээшээ суулгав. А тий одоо яшиг шууд аймаг авсан бачуу тий шууд ингээл ингээл жоох юм уу? Одоо соёлын нэрний ажилтан ч баг усын ачаа штэ. Тий штэ. Чи ямар бүхрөө огцсон марцсан юм бэ? Би бүхтэн болоод ирсэн шүү дээ. Усын зам ч алтан гац. Гавьяат ч аврах нэр яг тэгж өгдөг хөхгүй. Тий яах вэ? Яах вэ бид тэ одоо? Би хин зохион байгуулалт зохицуултын хин их таа. Чи гээд гайгүй юу ганц би байхдаа гайгүй харагдсан дүү ч хамаагүй хүнийг найзаа л гээд гүгэд байдаг байсан байгаа үстэй. Гэ зохицуулт нь манайх ингээ ангиараа бүжигч ороод нэг хүн тэнд бүжигч юм байша бусаа гарсан чи. Тэгээсэн өсөв. Хин дээр 80 норгоо хоглоод найзтайгаа гэжсэн чи нөгөө өн гараа тэгээ бацаасан тийм. Тэгээ таад яг ингэсэн юм аа нэг бөөндөө ингэ бүжигэн бэлтгэлээ хийгдсэн тийм. Зарим нэг охтууд нь ахаа таамаа гэдээсээ таа гэдсэн бидгээр л баярлал. Яг л дүрмээрээ явчихын даа гэж бол уулын эренб гэж бодожсэн. Яг бөөндөө нэг хүүш толготой бөөндөө нэг бараха найшир ангийнх нь найшир гэ бөөндөө нэг болоё гэсэн. Тэгээ бөөндөө буцаж орж ирэхдээ бүгд чи болчих тийм. Юусе заавал чиих гээд байгаа шиг чи яасан чи өмдөө хэлэх гэж байсан чи гээд ярисэн чи бас тэгэл би донд нь тэгэл найзаа цогтөг жэри очиж ийж хөргөж байна да гэдэг. Аа явсаа шүү. Аа явсаа шүү. Сайн цогтой маань гэр хүрээд юм яваа. Үгүй үгүй ус бишэлэд очиг нэ. Мишэл нэг залуу та. Хоёр найзаараа. Мишэл мод ичих гэж байна. Шууд найзаа алаа ич тэгээ. Ариго. Мишэл дүүг айхи юу Хайт сайн хайх юм бол том гэдэг. Фантастик юм баяр атахын очиж таа гэсэн мессеж сайн ирж байна. Чи өндрийн хаал яг энэ үлцэн айл учраас дандаа өөрсдөө ирчүүд нь хаал ирсэн шүү. Ажилтаа байж байгаа. Яг тийм үү? Яг тийм. Ажилласаа ахмах чи шууд будаа хийсэн. Би ч үсрэх болохоор. Энд дэр жаа хуурай исэн. Маа нөхрийн хаалыг харсан зү шууд ингээл хуурж байгаа харсан зү. Тийм гэж байгаа. Тийм гэж байгаа. Харсан зү. Одоо л үлдээд байна гэж шүү. Чи яг одоо л тэ одоо яг гоё өөрөө айрганд халаа л яа. Гатнах цогтойгоо тайлах гэж. Танд яг ахад ич цаарчлаа. Амар жоох идж байгаа цаа. Нэр ааг хөт байх мөт байх ирвэл. Тэ. Ааг орчих. Чичтэй. Яг дуусахаар орё гэдэг хэлсэн. Аа. Аа, би тэг тайд дээр сайн хүрэл төр мэдээг хэлсэн шүү дээ. Цогтой хэдэн оны юм бэ гэдэг. Аяа чи 93 байна. А 93 чи яаж юм? Дахиад жилтээ 93 оныхоо. Тэгэр чи өдөр шацуу басна. Тийм ээ тий би ч гэсэн тэгэж. Уцаа даа чи мэрис. Чи мэрис. Хай чи чи зүрх. Өдөр чи яаж зүрх штэ. Тэгэ чи яагаад нэр ариухаа хичээх чи цогтөг найз юм? Хөөс юм бүр аль үжээ чи. Ич яг зэрэг орчихсон найз. Аач чи чи даа энэ чи өөрсдөө Чинэ нэг хүндэлтэй бүрэн ах дуулгах гэж яг манай найз учраас. Чи дээр зэрэг идэлээ ханд өгөхгүй байх хэвгүй. 21700 хаана явна? Гэтэл sorry smile-аас бичих юм.
юу хэрглэж байгаа юу бүгднийх шүүд гоё харагдаж шүү гэв. А юу энэ таид очно. Тэ яг glorious slime хэрглэж байгаа тийм. Би таник залуу шил мэлээ. Ма хасаа хэрглэж байгаа амар гоё сайж байгаа. Бид бүгдэнд нь ирсэн. Би хэрглэв үү? Аа. Хасаа хэрглэж байгаа. Би угаасаа нэг шүүд царилтанд орсон шүү дээ. А тэгээ дөрөвч лайв дээр ирэв ш. Тийм шүү дээ. Өвдөд ийн гээд. Тилтрээд шокинг дор багцсан. Зүгээр байна гэж тэгээ. Яг сэгдэж шлээ шүү царайлах чинь. Ясруулаад байх уу. Уугач нь. Тэгээ. Би бол яг хилхтээ уусан. Тэг хүмүүс яагаад тэгээд лама хийгээл ууж модож юм бөлөө. Би үс тэгээ би дүрээсэн. Ер нь манай арико гүргэр. Яамаа Ямаа мхай ялхаас сууж байгаа би өөрийгөө гид утсан дээрээс харсан гихтэй байгаа юм шиг байна. 12 айд чи сайн хамт. Талаа. Манай гадаа чи хийж байгаа гэж. Би аль сурташ гэж. Айл бол болох байх та. Гоё мэлээ. Гоё мэлээ гэдэг. Арука бараараа залгалтаа чи гэж. Бараараа залга да. Ингээд энд ингээд хүмүүс ингээд бичээд ийн гээд бараараа залгаж үцхүү шууд. Шууд залгаад үцхүү. Тийм өдөр залгах суцсаахгүй шээ. Би залгах. За. Арай, тимкгийн уцыг авахгүй байж гад авах үү дээ. Шууд хин бэ гүйд. Аглаа ахынд очиг ин. Аглаа хөдөө яваа. 21700 гуулаа л үзээлээ шүү мэддэг. Яасан гоё. Дайм өнөж үтгэжээ дараа тий. Хүслээ ямар хөөрх юм бэ гинэ? За хүслээ тэгэ жоохон. Гэхдээ ер нь энд байгаа эмгтээчүүд бүгдээрээ л хөөрхөн байна. Аа бас тэр дотор нь хүслээ бүр шүдний амар гоё юмстай. Баа шүд хүслээд шүдний ооны реклам амар их орж ирсэн шүү дээ. За Монденд өөр үйлээ сүлд пигон. Одоос нэг шивцаар ооны реклам. Энийт хэгөө. Нэг том шүдтэй хүмүүс уусан. Надаа бол гоо сайхны баранаас та юу ч орж ирэхгүй. Сүлд нэг ариун ариуны цаасан салбит рекламын санал орж байна. За бараа гоо сайхны реклам. Үгүй юу гоо битүүл их захын хэрмэргээр самбартыг юу кофе нэг уу шээ. Кофе юу маруу ч юм. Ашиглаад хашиглаад. Хэдүүлээ нөө цаасараар идчихсэн шүү дээ. Хоёр эсвэл толсон шүү дээ ашиглаад. А өмнө нөө жирэ ажилтаа бичижсэн шүү. Тийм нөө цаасараар. Барах уу цаах гэнэ. Цаах гэнэ. Бараха завгүй авах уу ажилтаа авах уу? Тэгээ. Энэ хүмүүс маань хэвчээ бас сонгуулийн ажилтай байна. Завгүй хагаад байна. Тэгвэл энэ хүү сонгуул дуустал энэ лайва түр завсарлах юм уу? Уу ер нь энэ лайва өнөөдөр ингэ дуусгах уу? Юу гэж бодож чинь та нар? Юу аа юм. Хамгийн гол зөвчдмээ. Өнөөдөр дуусгах уу? Аа. Тэгэж болохгүй хаа. Юу гэнэ? Тэгэж болохгүй хаа. Сайн бодоорой. Юу гэвэл уйлмал санагдаж байна нэрээ. Дуусна гэж бодгороо. Манад очилт. Ийг чи юу залгаач ээ гинэ. Одоо би залгаа. Найстаа зэгнөөчтэй. Асуучгүй дөө эсвэл. За би жири залгая таа. Бараах ч угн уу гэхгүй л дээ тий. Уцаа уу. Сайн уучтай бол дараасан биг чи гэсэн юу бол. Төөтэйхэнд очиоч яг баатгүй ахын очих гэсэн яасан бэ? Төөтэй та нарыг ирүүл би сайхан лавшаа гэж өгнө гэж хэлж ил өөрөө. Төөсөсөд лавшаа хийчихсэн шүү. Яа тийм төөтэйхэл. Тэгжээс аж бас аах зэн үгэ. Чи юу залах гэхээр болох вэ? Намаа блок хийсэн байна гэж. За энэ цогтой өслөө хоёр бол юу юм бэ? Гай хүүхдүүдээ гаргачаал клип үзэл хийж байгаа юм байна. Гадаа гэмүү? Одоо том нь орж ирчихэ. Доор нь ч том. Сая дэше хараа. Аа ваа. Өгөөч. Цогтой харахгүй юм байна. Өөртөө очих шиг тийм үгүй. Чи үүтэ гаргасан юм. Аа таа. Манай том энэ аастага аим шт. Тийм үү? Ийм ярьж байна. Өгөөч. Өгөөч. Ямар энэ бичиг баримтыг хөөцөлдөж яваад насаа дарна гинэ. 22000 хүмүүс чи амин муха өөлдөд байлгүй. Зэ генерашн тэрний юм дэл орч. Зэ генерашн дэл орчмаар. 98000 гэж наагач. Яа на. Бараг нэг мөр бараг 2000 гэж үл яад. Тэгвэл дахиад 8 жил яг энэ Ат я тэр нэг тоонд очир нь өдөөх хайш болчих гээд ингэ арай их өрчгөн гай болчих. Өчиж.
Ямар эдээ? Тийм үү? Бид чинээс онлайн юунууд ингээд камер-мамер явахаар л ингээд сэргээд камер-мамер байхгүй болчихвол тэгээд камер аргаар хэмэр сэргээл ордны босох шиг ингээд хин бэ? Манай бол хамтаа юм шүү дээ. Үй. Саяхан томоосоо тийм үсэж шүү дээ. Болж үсэж шүү дээ. Тий. Аа, хатуусан шүү. Энд жигдэн 4 хоноо бол уулна 2 хоноо л нэг юм. Та нэг лицэн үү? Лайк хийж байгаа. 4 хоноо л. Юу вэ? Аа, залж шүү дээ. За, биг жиру залгаад яс авахгүй нь. Жиг ууц. Намайг блокчихсан шүү. Аа. Ваа. Блокчихсан шүү. Үүс шүү дээ. Төвшөө дөлгөнөгийн доч нэрэг нэ. Уцсан мэддэг хүн байх юм уу? Миний дундас таньдаг хүн байх юм байна. Тийм үү. Тэгээд яагаад очихын доч гэхээр батаах байна бас. Уусд явж байгаа, уусд явж байгаа. Тэгвэл харин ингэж юу яачвал яс юм бэ? Сонголт дуустал эсвэл завсралчвал яах вэ? Заа, зарим энд байх хүмүүс зөндөө л байгаа шүү дээ. Олоодх л даа гэж. Би нэг цаана нэг хаалт хийх хүмүүс чинь ингэж дуусчихаг юм. Ингээл 6 гээл дуусчихаг юм гэж 6-ын том дэр ирээл. Аа харин за саналын асууя. Өнөөдөр ингээд лайва ер нь ингээд бүр дуусгавал яаж вэ? За зөөр хэмээн энэ дошоо хайлт очоо гэдэг. Фантастик одлогийн гэсэн мессеж бас. Чи аднараа залгадаа. Хөгжилтэй аа. Би фантастик байрах гэж зарилж ирж байна. Ош фантастикас хий нэгнийх нь нөлөө. Өөдөгд очиж юу л хүн гол гол ариг гэдэг. Уу ариг гөр л авшаан дургаахгүй төөтөл зоолтой л авшаа юм тий. Тийм ээ. Тэсэн л ариг. Авшаа яг төөс зүйл тийм. Алло. Юу ацаа дүр хөлийг. Яг хөө. Намс нөө шатахгүй. Шатахгүй. Аа. Тэгээ номоо хөөс тийг. Мах. Дүр. Цоом цоом ийм цоом ийдхүү. Тэгээ тийг ингээд бүгд нөрөө бүгдээр яг л төд тахын захаал цөөнгө нэгдгээд хүлэг авчихсан чинь нөгөө цөө маань луунта цөө хүрээхгүй. Урд нь ч тавьсан чинь. Луу байцаа. Ямар ч ногоо битгий гэж. Луу сонгос харин хийцсэн шүү дээ. Махгүй л идэгэлсэн юм. Үгүй ээ зөвхөн жижигэнд очооч яа гэдэг тийм ээ. Жижиг ахын ихнэр нь ахгүй. Жижиг ах зэрэг оронч орон байр нь ч уусан. Чи ямар Сэнэ. Том болсон ш тий. Бадар ч мөнхтөр үзэж байна. Төрөө сайн уу? Эдний хөхтийг харъя. Тэ чамра харалцсан байх. Тэ гол харалцсан уу? Тий ш тий. Сайн уу? Наагурч ажил төрлийн болж байна. Одоо тэр нэг шүүх мөнх юм уу? Балаа шийдвэр гаргацсан. Одоо нэг балаа юм болоод л байна. Йоо, яг тасрах гэж ш тайраасаа сүлжээ унаад. 3 асуудал шийдээ. 2 асуудал руу. Одноор наран солонгоч өөрөө залгаа чи хамт кино энэ төрлөд байсан. Үгүй гэхгүй байлгүй дээ. За ямар ч зөвхөн дөрөө цайхан хоолоо идлээ. Махан зөвлөлгийг бол барахгүй байна. Салаа зөндөө байна. Махан хин. Би хосоог нэг челленжэд хийх. Энэ хоёр нэг юм юу юмсэн юм бэ? Челлендж. Аа тий нөгөө юун дээрээс би үзсэн шүү дээ. Хосоо мэдээг үзсэн юм тий. Энэ нөхөр хэл төвчтэй үздэг юм челленж байгаа байхгүй юу? Гэхдээ эн чинь бүр нөхөртөө дургуун хөрхээр л байдаг байхгүй юу? Яа даа гинэ. Энэ асрог яриад байгаа трансуу зайлаараа гинэ. Бүсгээд байна штэ. Цаад байна уу? Цогтой хөслөө хоёр дуудуулж болохгүй мó гин. За одоо цогтой. Цогтой нэг дуулдуул одоо. За цогтой нөгөө рэпээс нэг авчихгүй юу? Галзуу найз томт төр хоёр өдөр болсон. Галзуу найз шимийн зүрхний найз гэдгээ. Чи яг амтэр гэр юм дээр ялла та. Чи манай вибрач чи. Вибрач чи. Дуу нясэ. Адаа. Аа энийг юм. За
Энэ чамдэр хараа 21700 гэж харагдаад байгаа мөртлөө над дээр үсэх 10 сая гацаад хүмүүс ороод гарцсан. Цогтой караокего асаагаа чи гэнэ. Хүшээ, цогтой караокего асуучаад өнөрөө нэг сая. За дууд болчих. Тэгээ. Тэгээ. Үй, юу аа, тийм караокего асаагаад би сайн дуудаад. Агдуу ахынд очоорой гэж чинь ундрамаа гэж чинь. Ямар ч байсан эрэг талын өнгийнхөө айлыг одоо бас асуунаа, олноо одоо. Олноо. Гэж гараад байна. Хүмүүс чинь завгууд андаа зөвдөө гадаа гол яваад шүү. Шангуу, шангуу. Хайр тийм яа. Боя хундрамагчинд очорой л гэдэг энэ хүмүүс. За ямар ч сайн айлын холбоотой гэдэг лайм маань өнөөдөр 6 дахь дугаараа та бүхэнд хүргэж байна. Тэгээд сайхан амттай сайхан хоолоор дайлж байгаа зөвхөн өслөө өртөө баярлаа. Баярлаа. Тэгээ манай өнөөдрийн дугаарт бас айгүй олон газраас бэлэг өгж явуулсан энэ хоёрт маань. Баярлаа. Бэлэг бол нэр өнөхөр супер байлоо. Тэг бүгдээрэнд нь баярлаа гэж хэлмээр байна. Хүслэгийн дээл таалагдсан уу? Ингээд нөгөө хожуу байсан. Зүгээр бэлгээ жаахан. Үе юм айдчих чинь үү? Тай. Бидний дугаар явуулдаг шүү дээ. Харин надад үлдсэн байж дээ нара. Үгүй ээ. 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 Эзэн мөнх барах уу цогтой гоё шүү ундрмаа фантастикаас нэг айлд очичихо ариун бол айлаа олоороо танаар гинэ баяр магнагийнд очичихна гээгүй юм уу баяр магна ах маань хөтөө явнаа гэсэн бооёд очио дугаараа өргөжлүүлээрэ анх удаа үзэж байна гоё юм байна бүгдд нь амжилт хүсье гин жири нөгөө хүмүүс аягүй цөөхөн байна чиний хэлээд тээ англиар маш орж ирээрэй гээд Ха. Помо ми гайс. Ата ара дний манах угасаа. Сайн нэг хэсэг тасарсан. Ха? Оо. Юу нэ? Микрофон зурагт руу яаж холбогдох вэ? Микрофон го. За, их мого. Бойноор шингэл. Эргэлт өнгийнхоо. Чанга чанга. Оо. Ад түгч үзэгслэнт мэ сармандч үзэгслэнт мэн хаалын шивнэг мэн сонсох гээд садих намдч хан хариг мэн гоёх гээд цэцгэс дэлгэрчээ Энэ утсаар яаж барьж байгаа би утсаар яах байна оо. Сайн идчихэж дуусглаа ша. Эхлээд хоногт ямар айлд очихоо шийдээд лайва дуусгах шүү гинэ. Ундрамагч чи утсан уу? Баяг их юм дайггүй ааштай юм бэлээ. Фантастикийн отын доч гинэ. Фантастикийн. Одруу залгаж асуух уу? Одруу залгаж асуух уу? Чи залга та. Энд тийм санал ирээд юу? Юу гинэ? Дараагийн планд байхгүй гинэ. Эцгээ. Өнөө маргааш сүдэ гараах гэж. Яагаад хүн болго хөтөө яваад байна? Бид нар л хотод байгаа юм шүү. Бос нь бүгд явдсан юм шүү. Би дараагийн лайв дээр хөтөө шүү. Аа. Би та бүхэн. Нэр бас манай урлагийн соёлоос ер нь 60-70% нь бол хөтөөл байгаа шүү. Тэ? Сонголт авах үйл ажил маш их байна. Аа тийм үү. За юу вэ? Хөөе лайв гэж байна. За юу лайв явж чинь тэр нөгөө Фэмкаах наран салгах чинь эхлүүлсэн нөгөө айлын хоол буудыг лайв дээр дараагийн тоног танаад очий гэд хүмүүс санал болгох юм болох юм уу? Яа нэг юм? Дараагийн тоног юу нэ? А зурга алтаа юм уу? Аа. Хотлоо яриа. Хотлоо яриаг үстэй 20,000 хүмүүс шууд лайв. 20,000 хүн сонсож штэ. Чи наавд оромжч болох чи 20,000 мөнгө дарамт нь жоохгүй шүү.
Од хайдаа жоо худлаа яриад идэв шүү бас. Хөөдөө яач ба. Тэгвэл од чи энэ 20 хэдэн мянган өнд худлаа яриагүй бацаад ингэ онгоо яриад өгч. Хажид тэр энэ жирэм үү? Жирэ жирэ. За. Бэн бэн жирэ яана. Одоо чи өч өдөрхөн л ойрын сар ямар ч ажилгүй гэдсэн яас. За. Татай байгаа чи. За. Хотлаа харж байгаа ерөөсөө ажилгүй. Би тэр нэг нэг лайв дээр хэрэг дээр гар бэлгэлсэн. Гэхдээ хүүхдтэй ярьдаг боёо шиг. Үзэж чинь гинэ. Үзэж чинь гинэ. За баярлсан шүү. Баярлсан шүү. Гоё билег өгсөн. Миний ком ушаач чи очороо ундрмаа очороо эсвэл төлөвлөн зэрэг очороо. Бүгд битэрхий дахчих. Тусчих юм уу? Тусчих юм уу? Чагтаа. За одоо түр энэ дуу дуулаад бүгд эрэ лайв тусгая. Ой. Юу хараач чи чамайг хаа. Хичээл би үсээ ортоо. Эсэ тэл хоёр юм стаа. За. Паслин дадай чи оросо. Курхуй сидиди хисвари го. Курсу сидиди шин араса. Усеви хови чи за. Паслин дадай чи оросо. Курхуй сидиди хисвари го. Сүсэ дэдих чин хайраарса. За жүлгээ цогтой очо шо. Хахо. Чирин хайтне. Цүхэн надад дэдэгэш. Чамхэлэн. Чирин сэнгас мурэн дэхэн носа. Сару босо хэн. Harvard yurtus çamas ne borosun ne stanjarlık muştetin Nik nik halbu sire belççe bas Çırkıdansın o şırda bir matsa Zaçın namay tatsa Üsevi hobi çiza Aslında da içi orası Kurpi sidiri hitrari o Kursun sidiri için her arasa Üsevi hobi çiza Aslında da içi orası Хуй би очичих шүү гинэ төт одоо төт орж ирж байгаа юм тий. Битээ дуус хараа гэсэн юм уу лайва? Темка холын бүсгүйгээ дулчих гинэ. Бага
баймар бай үсэгүй холыг чи зар цогтой явла хаслын далайг чи өрөөсөө хөрхгүй сэтгэлийн хязгаарыг оо холыг чи зар хаслын далайг чи өрөөсөө Ariga Хүсэн сэтгэлийг чин хараарасаа Чири ямар вокал хийдэг гинэ? Ха? Сэр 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 Йой За ар түмэн цөхөрч байна ядарч байх. Ингиж гайхуулах гэж лээ чаавс гинэ. Чэрийн арслан хоёр үзэгсэлнтэй цаанаасаа л хөөрхө хайр хөрмээр. Төөтөг бөөндө хүлээ. Хоёр заяагийнд очороо. Үнэхээр караоке холдсон байх шүү. Чин сэтгэлээсээ дуулж байна гинэ. Ямар сандал манай хоёр халбус ирээ микрофон болгоод бариад дуулахад. Тэмкө өөрөө ганцаараа дуулъя гинэ. Эер юм хоёр солгоог яая да гинэ. Сэрчмээ өрөөд байна гин шүү. Ирэх 7 хоногт очивол гинэ. Аа. Оо оо ой гинэ. Аа оо гэдэг юм. Ариукаш темка хоёрыг дуулуул яг. За тэгье. Гоё яг та хоёр юу ачаад дуулж болох юм. Чи зэрч хажуу гэдэг. Гоо баяр сэнглийн нөгөө юу тавьчих for you тавьчих. За тэг. Цогтой дээр хэрэггүй юу те. За цогтой. Цогтой жири хоёр хэрэггүй юу те. Цогтой жири хоёр зүр. Темка арик хоёр л дуулах юм байна. Цогтой жири хоёр вокал хийлгээ. Вокал. Ингээ жирийн вокал хийгээд цогтой дундуур нь шүлэг өгч. Чи зөвхөн наач ундлаа. Оо цэнгэлч наа. Цэнгэлч гоо гэж зөвхөн дотор цэнгэлч байна жирийн. Маш их цэнгэлч байгаад айгу. Мондөг шүлэг. Чи миний галзуу найз гэж байна шүү дээ. Чи нөрөө эцгийн ажил дээр очиж тэр нөө өөр дээр өсгчтэй микрофон байдаг шүү дээ. Тэрийг барьчаад ингээд уу. Энд тиймэр харин зүгээр юм лээ. Тэр хоёс нь олоо авчихсан. Манай ахын зүйл шүү дээ. За би энд ингээд уцаа залгаад ингээд бариа суучих. Төөтөг иртэл ямар ч зөмөрө дуулаад хүлээгээд ээжи. Бүгдээрээ төөтөг хүлээцгээе яа гинэ. Тэгээд ингэ чин ундармайг чи бүр дуугаа. Та нар хамаагүй тэгж болохгүй шүү. За. Төний дугаарыг та нар. Надруу фасити Монголиаг бас дугаар. Чи нааш өгөөч. Оо тийш тий. Над минийхээ зал шүү өөрийнхөө утсыг зал. Оо салгацсан байна. Оо. Оо би сайн уу? Баяр цэнгэлхэн юу олдохгүй код. За. Одоо орцсон. 11300 даа хүлээж исэн мэн сая гацсан. Наасан гоё. Баярлалаа. Оо дахиад энэ салаад ам уу? Мм. Жимсэн салаад байна. Цогтойгийн гэр бүл аз шаргал хүсье гинэ. За. Жири үнэхээр игдүүтэй хөөрхөн шүү гинэ. Баялаа. Сайхан дуулмаар санагдчихсан. Амраа дивэж гээд хүмүүс бичээд байна. Хинэд. Мэдгүй. Оо баялаа. Хаа бисэн солонгосоос үзэж байхад гацаад байх юм гинэ. Ороод ирлээ гинэ. Аа биш шүү дээ. Гацаад хүмүүс орж гараад шүү. Зурдаг зүүн байна.
чихэрэгдсэн юм уу? За, Тимка. Оо. Энэ нөгөө цогтой юм дугуй байна. Алий харэ. Ямар дугуй? Нөгөө Атилла гэдэг бүтээрийн адилхан дугуй авсан шүү дээ. А тийм чинийхтэй яг адилхан юм шүү дээ. Тэгэл энэ монголчууд яаж байгаа тийм? Монгол залуучдын хийж байгаа. Тий. Тий. Шатаад би одоо Энэ би энэ талд зогсчоор та их цааш харж харагдаад байна. Тимка. А? Таныг одоо байдлаар 20,000 хүнтэй лайв үзээ байж байна. Айлын холбоо тэгээд. Нарас олох гэж төрий. Та дараагийн тоорт тогтдог байх уу? Тийм үү. Эрдэнэт гэж яасан тийм. Тийм ээ. Танаад ирж очихоор байна шүү. Хүмүүс тийм санал тай. Ундрамагчд очих гэж байна. За таны яриг спектер нь тавьчих чи лайваараа сонсч шүү. Түгэл танаад очно шүү хизээ очих өгч ээ ярьж байгаад түгэл сонгуулийн дараа очих уу тэгвэл бааж ах гол нь хоол ихтэй шүү дээ бааж ах нь тийм үү хоёулаа л хамт байж ивэл гоё байна за түгэл сонгуул дуусах цагаа ярих гэж байна яасан гинэ лайн дээр яадаг гинэ зүгээр танаад очих хоол хийдэл лайн гинэ хоол найж авах ямар хоол идэх юм Хамаггүй чи хамгийн гоё юм. Бид нэр дөрүүлээ очдөг байгаа. Жэри Арик хоёр хамт явдаг. Жэри Арик хам дөрүүлээ очдөг шүү бид. Юу гэнэ? Яг л тэ. Дахиад л тэ гэж. Айд гоож очсон шээ ямар олон сайн. Заа за түгэд очсон шүү гэчээ. Тэгээ маш ахын цаа хийх юм уу? Нэ, та хоёр хамтаа хийчих. Өнөөдөр бол зөвхөн бол өөрөө хийсэнгүү. Аа гой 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 тэгэл гой штэ. За тэгвэл танаад очно шүү. Дэгнэ дэгнэ. Тэгвэл за танаад очно шүү гэчээ. За окей. Баярлаа. За ямар ч юм манайхан ундрамаа хийчихс зөвшөөрөл авчлаа шүү. Ундрамаа хийчихэд очихоор боллоо шүү. Тэгээ дараад л амжилт штэ. Дараад л сонгод усах. Хийрч. Хари. Биш л. Аа зур өөднө фактарсан. Сонголын сувчлах юм уу? Үгүй одоо. Доор нөгөө код нэгээд одоо. Аа, код нэгээр дуурад ам уу? Сонголын сувчлах юм төдөөс уу? Энэ код болгочихсон ч гэж. Ном ач маань өөрөө сувчлах. Яга залгаад байгаа ингээд залгсан уу? Тэг яасын юм даа ингээд залгаж байна. Темка байна гэж гисэн. Темка эмоц гэдэг угаасаа хадгалсан байна гээ миний утсыг. За шалчих. За Арюка ихний батгүй болно шүү. Тэний үүсэл Wie heißt das? Mit Nietzsche Schatz, Schreibgeld. Oh ja, Сэтгэл зүхмийн чамаас бомж шандж хандан сүхрөөвэ Сэнэг хэн чимэн
Sen zorun bir bebe. Den bebe. Boşu. Osni osav mit zorun der gata. Huye, yue. Ja, Satz. Gehen zu Quinn. Schamassen von Schatten, Schranken zu Broadway. Jo. Сэн сайхан юу вэ? Ямар удаа хүлээвэ гэх хүмүүс бичээд төөдөг. За. Салаад ид. Тэгээд энэ цаг масктай болвсан. За, наа чи яадаг маск юм? Энэ нь шууд ингээд тусгаалчихна. За, за. Агнуури, агнуури. Одоо яг энэ чи бас нэг хоёр хүн зүг явуулна шүү дээ. Хөрсөх, хоёр хүн зүг явуулна. Аха, энэ тэг бүх юм. Хэрийн хүнд автах. Би тэлт лолд нэж. За хүмүүс бас төөдөгөнд авгийг очих гээд байсан. Тэгсэн чинь би тэд ярилцсан чи чамаг очиод яг лавшаа ээ нэ гэд. Үгүй ээ гэдэг нь чи лавшаа гэх юм уу? За энэ 20 сая хүнд хилдэ. Борцтой лавшаа жижиг хүн шүү дээ болоо. Энэ тий хар харин очихоор эдтийн те бид нар. А зүгээр. Бацаа тавшаа эсвэл цогтой хийсэн байна. За. Юу явах гэж байна нэрэ? Ирлэн цогтой үтер. Айлын хог төөх. Явж гин явж. Аян уу явах гэж байна. Аян хоолоо ингээд дуустал хоолно буудаа дуус. Араас нь мтэ хийчихвэл. Тогондоо үтер аян. Аян хоолоо үе хоолоо. Тинзээ. Чэри жоохон байна. Тэгвэл би чинь урд нь хаа. Чи сая нааш ирж явах замда лайв үзсэн үү зүгээр. Чэри чамаг яриалсан сонссон уу? Тэмүү. Чамаг 8 гуралтай шиг 8 цовин гэдэг гээд. Чэри явда. Ганц мэд. Hamstar bin Dito sind Zaburgi
бүжиг мэдх юм уу? Энэ бүжиг мэдх юм уу? Оо, тухан дээр ч нөө. Та холгон барин зүгэд байгаа. Ямар даруухан болцсон гинэ. Энэ аяч мэддэг явгад галзуурна шүү. Хой, тэгсэн чинь би цогтойгийн даатлын айл байна. Та нар жоохон чимээгүй гинэ. Зачаа бодов. Лав шүү гинэ. Баяр дуулцаагүй хүмүүс. Тийш дээ бокс хийж аа. Би яасан? Би яасан? Гинэ чамаг. Би нэг нь гадаа. Хэдэн хүн үзэж чам? Миний хинга 21700 гацсан. Үзэж байгаа. Баяр Батруу залгаад асуугаад өгөөч би зал.
Тэр хит манд бүгд дээр зураг авалт. Тэг зураг авалтаа гээ сая одруу залгсан чи тэгж байна. Бүгд дээр зураг авалт таа байгаа шүү. Аа бүгдээ л байна. Бол ёо юм аа юм. За. Чот бац. Наад бол хажуу дээр хараад байгаа. Яана. Төтөө юм бэ? Ийм байж үзээгүй дээ төтөө. Ийм байж үзээгүй 63 дэх хэсэгт одоо тал болчиход одоо баг. Тад тайсан дээр ахаа яана. Аа. Гэдэг. Би дийлхгүй шүү дээ. Харин тийм ээ. Шинэ хүн. Энэ хүн. Энэ хүн гой гоёар хэзээ ч ингэж байдаг байх. Оо. Юу ч тийм хүн чинь ийм бац юм уу? Би яа зогтоош шүү бодох миний би. Яасан басалхи хөдөлгөөн. Харин зогтоож харин гой болсон юм шүү. Миний хараа яг тэмх байх шиг бодох. Миний яг таа яах юм. Баг уу уншаачаа гинэ. Баг уух таамаг тавцсан юм уу? Тэм үү? Аамир. Гэсэн зүгээр ингэсэн. Ингээд уучлаа. Ингээд уучлаа. Сайн гадаа. Жижиг гин чамны тийм алмаа зэрлэн шиг. Оо! Аа яг энэ уу. Оо тийм ээ. Баярлалаа яаж үтгэв. Яаж илаа? Оо! Ингээд уур алмаа зарсан юм уу? Асаа яг натур. Натархуул юм бэлээ гэж. Хөөе намайг хийсэн. Намайг хийсэн. Аюу намын чулууш гоё амжиж чинь шүү. Хоол шиг ихгүй. Хоош болгоо. Игээд хавсаа дөрөв болгоо ингэж чигээр гац. Яа хараа. Хавсаа болгоо ингэж чигээр явах гэж аргагүй. Дэдэ хатац чи. Ай, за хоош хайж. Чи хаагаар дээр нөө. Хүслэх гоо. Хаагаар дээр гараад ирээд манай хөөе. Чи дахныг өдөг яасан. Дарган дээрээ тэр чи харин цогтой гинт бүр юу ачлаа. Гинт нэг оникаг манай арамстай ингээ хөөсчээ. Амьд туя сайн уу? Намаг ойт багт миний импрот тут шимж үзсэн. Тэмгэл ойт ба сайн уу? Ойт нэг ингээ өгч юм уу? Арамстай. Ус баатар бахын дочиг энэ чи залуу да. Манай сотог яаж гинэ? Баатар бахын дочиг энэ залуу да. Энэ хүмүүс хэвчээд байна. Өнөөдөр шүхгүй. Гэхдээ дараагийн лог яхасан. А тэгээд дараагийн лог. Гэхдээ уцсад асууч хэл да. Уцсах бай. Ха? Уцсахгүй гэдэг чинь. Яса. Уцсаа авахгүй. Яа. Авахгүй гэдэг. Ажилтай юм байна. Ажилтай. Залгч л да очиж болох юм. Яг байна чи энэ хөөгөө яаж авахгүй гэдэг. Уцсан авахгүй гэдэг. Цогтой яасан даруухан байна. Ажилтай нэгэ тагчаа. Ажил минь даа, заавал ярилцах. Заавал цаатуулах. Заавал чи бас ажилт өрөлтөө уцуумсаа амжуулах. Үнэ даа. Гүй, уцсаа ажиллагаа авч уралцаа авч бол. Өдөр. Жимс чинь ямар нэг ашиг нэсв. Яаж юм бол. Уцсаа. Амжилт өдрөн чи өдрийн цагаар амарцсан байгаа шүү. Одоо унтчихсан шүү. Ийм эртүү. Асаа дүр. Хэр үнэ өгч чөл. Йой. Чаг яг чинь заавар задлуулах гэх юм амар рефрат энэ төр сандын гинэ мангина. Баргуугийн дочлогтой юу болчих вэ? Оцорч тоо. Хүслэнг дуулах тий л. Тэг хүслэнг дуулах гэсэн сал амар их байна. Төөр нийлээд болох юм уу? Миний би бол дуулмарлаа наач миний хоолой бүр амар суудсан байгаа ч ирээ тийг сонсож байна уу нөө дандаа ойрын үе дандаа ойроод ч унтаад тийг хоолой суудсан аа фракс фракс нэгтэй би бүстгийн нэр оруулах гэсэн байгаа чийсээ оруулах тий жэригийн нэрийг болгоё үстэ баатар бахыг яасан гинэ баатар бах хүмүүс мэдчихлээ амар их лайк аваад байна Ачтай хаа яг юу гэж хэлэх вэ? Аа, хийх гэж байна. Наас солонг мэдээ. Ачтай гэж чухал ачтай. Бидний гад амар зүйл хийж байна. Хаа бигээс өөр бас чухал. Аа, бид дэхэд яаж заашаад байгаа юм бэ? Аа, бүгд чинь очороо их нэр гамбат найзаагаа харьяа гэв. Аа, тэгвэл болов. Өөртөө ястаа хөвчөлтөө юм аа. Йой. Төөтөх яг л нүүс шиг авдаш. Юу гэнэ? Төтөх яг л үүсэх хавар болж байгаа. Тэ чи харалчч. Аа? Харалчч. Чи яагаад харахгүй нэр? Энд чи нөө амар гоё кенгуру мами юм хэрэглээд байгаа гэсэн. Америкас гамтлын найз маань үзчих юм. Гамтлын найз аа нөө. Уу, юу эсэ тайп маань модомштой байгаа байх тийм. Юу гэж мэдэх чам.
Энд зүүн нарийн тас түрхээр яриад байгаа юм шүү дээ. Эй, нарийн тас түрхээр бүр баг харуулна. Үгүй шүү дээ. Хоолоо нэг их сөөцөн байгаа юм уу? Тий, сөөцөн байна. Энийхээр бүр их хажигнаад байж байгаа юм. Харин тийм ээ. Тэгэл би дуулахгүй. Түүнээс би дуулна шүү дээ. Би тэгэл ингээд уц барайл та нарыг дуулуулад байгаа шүү дээ. Цагтаа хүмүүс нэр хажууд энэ дарах юм уу гээ. Аа, тийм биш. Энд яг одоо нэг видео бидэр хийгээд яг зүгээр ингээд юу хийж байгаа юм шиг би баг. Кино мэнэ гэгэрө. Ийм хүн байсан юм уу? Мм. Тийм үү. А тэт чи яг хүслийг хажууд нэр дарах юм байгаа даа юм уу? Камера анхаараа сонирхдаг. Энд энд гурван камер шүү дээ. Энд гурван камер хоёр барин түрүү нэг жоохон бадамлжсэн тэгээ буцаал унтчихсан шүү дээ. Камер багтаад байгаа юм байна л да. Гэртээ асуу. Оо, моц юм хин аваа явчих ба. А эсвэл гэртээ юм бид юм уу? За за. Тэд драйвад ус. Яг дотроос юу? За. Хоёр цагийнд очивол яаж ийн гэж юм бас. Мөн бай. Ямар ч сайд. Айла тэгээд олчоод юу яа? Постлоо тавьчих тий, тэднийг очно гээд. Хара энэ хара. Яг миний сууж байгаа сандал дээрээс миний нэг бол тогтлох хугацаа нэг бол энэ гар цаа. Миний авч ирэх юм. Тэгсэн чи яасан? Ариг авч ирсэн сая. Ариг авч ирсэн. Кэрч мууч аа мууч. Хүс мужиутэ хаавар аа мбол. Мужиутэ. Би яаж чавья. За, одоо амдэрд их юм тохиолдох юм байна шүү дээ. Гэхдээ дуусгараа. Юу вэ? Эдэж дуусгараа гэж чинь. Сонх юм байна. За, өнөөдөр айлын холбоодын лайваар ямар ч вэсэн. Аа, хүслээ зөгтөө хоёр дээр ирлээ. Тэгээд сайхан халуун хоол цагаар дайсан. Зөгтөө хүслээ хоёр. Зөгтөө хүслээ хоёр тоо баярлаа. За, баярлаа. Манаха. Лайваа дуусгах гэж байна. Баярлаа. Бүгдээрээ ороорой. Багтаа чи өмнө намайг тарилаа зогсоо. Та нар өөрсдөө босчихлоо орлоо. Оо за за шавчия тийм. Гудай нэст. Аа баярлаа. Хай бирэхтэй. Йоо йоо. Яач вэ? Сайхан хадуу уулзаагаар дайсан үслээ зөгтөө хоёр та баярлаа. Баярлаа. Дараагийн лайвар уулзлаа. Баярлаа. Yesterday. Yesterday. Next week. Next week. Next week. Week. Bye bye. Next week. See you next week. Бүгдээрээ мянга мянга үнсэлт бидэлээ. Баярлаа. Чус а юу лээ? Чус. Чус.